За сайн байцгаана уу үзэгчдээ, та нартай дахин уулзч байгаа даа баяр тань. Өнөөдөр та бүхэндээ хүн болгоны сайн мэддэг Disney-ийн 5 алтартай анимашны үйл явдал зохиол нь хуучин зохиолтойгоо хэр адилхан бас хэр өөрчлөгдсөнийг нь үзүүлэх гэж байна. За бүгдээрээ бичлэгээ үздэгэй. Оо юу вэ наа бэкграунд аа чинь. Ари гэгээлэг байгаа юм шүү. Чи чинь гонигтай аим шиг зүйл ярих гэж байгаа зү. Өнөөдөр тийш. За уушлаарай. Яг энэ зохиолын утга санаа нь гэвэл үнсгэлч хойд ихе алж хойд ихч нар нь сохордог. Үндэ үзэгчлэгчийн түүх дэлхийд даяар олон мянган хөлбөртэй ардын аман зохиол. Тэдний нэг хөлбөр болох Ахтуу гэрэмийн үлгэр бичснээр эзэн ааны үдшилтээс зогтох гэсэн үзэгчлэгчийн үлдээхийн тулд ханхүү шалан дээр тавирхаа асгадаг. Гэвчийн арган бүтэлхүүдэж өрөөсөн болор шахаал наад үлддэг юм. Үзэгчлэгчийн хойд ихч нар үнэндээ үзэгсэнтэй боловч зүрх сэтгэл нь хар бараа хорон муу санаатай. Тэд хоёулаа ханхүү хуурж гэрлэх гэж оролддог. Ханхүү шахаа эзнийг хаант улсаас хайж байгааг дуулсан хоёр бүсгүй нэг нь хүлийнхээ эрхийг урав. Нөгөөг нь арын үсгийг огтлаа гэж болор шахад хөлөө багтаах гэж оролддог. Гэвч үзэгчлэгчийн үнэнч найзууд болох одоо шууд тэдний залм ихийг мэдэн цус нэвтсэн оймсыг нь ханхүү зааж өгдөг. Үзэгчлэгчинг зовоосон ханхүү хурах гэж оролцсон зэрэг бүх нүглийнхэн төлөө хоёр ихчийн нүдийг шууд тоншин сохолтог юм. Ахтуу гэрэмийн жинхэнэ үлгэрээ хийсэн бол бага насны хүүхэд битгийл насан туршид зориулсан одоо кино болох байсан. Зовго цохол 1812 онд бичигдсэн юм. Гэхдээ тэсний үнсгэлжин кино грими хөлбэрийн үндэслэн хийгээгүй, харин тэднээс хавьгүй өмнө буюу 1697 он одоо Чарльз хэмээх зохиолч бичсэн хөлбөртөө тодорхойлон одоо хийсэн энэ хөлбөр нь тэсний кинод багт тесттэй. Ямар ч тач дурдсан хоёр хөлбөрт нь хоёуланд нь байдаг нэг зүйл гэвэл 1634 онд бичигдсэн Жан Батистагийн одоо тэ Кэт Сентрила буюу одоо үлгэрийн элемент юм. Энэ хөлбөрт нь одоо үнсгэлжин хойд ихийнхээ харгас сэтгэлийн байдлын талаар сайхан санаад өмжүүлэгч эмчтэйдээ хэлдэг. Асуудлыг шийдэхийн тулд үнсгэлчинг одоо хойд ихийнхээ хоолой дор том модон абдрын таг унган хүзүүг нь хугалж хорох хэрэгтэй гэж ядгдаг. Үүний хариуд үнсгэлчин хүмүүжүүлэгч эмчтэйгээ абтайгаа гэрлэхийг ятгах хэрэгтэй байсан. Үнсгэлчинч бүхний ясаар болгон хойд ихийнхээ үнэсний дараа хүмүүжүүлэгч эмчтэй жинхэнэ төрх хилэрн. Тэр өөрөө нууж байсан үзэгсэн төгөл дор долоо охны гаргаан ирэхэд эцэг нь өөрийн охин болох одоо үнсгэлчингээ тоохоо болдог. Ингээд бүгд одоо хөөрхөн охиныг ад үзэн эцэст нь зарц болгодог. За уг охины жинхэнэ нэрийг Зизела гэдэг байсан ч одоо нэрийг нь өөрчлөн муур өмсгэлчин болгон очилдог. Үүнээс хойш хүл явдлын харин бидний мэдэх тэсний кинод ижлэх өрнөдөг. Ямар ч тач өмсгэлчин тэмч гэмзэмгүй хөөрхөн охин байгаагүй нь мэдээч. Хаансын цохилоос өдөлсөн тэсний бицхан лусын дагын буюу арайлын төх үнэндээ аимшигтай мөнгө үнэхтэй аж. Лусын гүнж арайл далайн шуурганаар сүнсэн замнаас царайлаг ханхууг аварч түндэд дуралдаг. Гэж үүнийг нь ханхуу мэдхгүй. Сэтгэлээр унсан лусын дагинд эмээгээсээ лусын хүмүүс 300 жил наслаад далайн хөвс болон алга болдог бол хуурай газрын хүмүүс хамаагүй богино наслагч сүнсэн мөнхийн деважингийн оронд очдог тухай сонсоод ийм хөв тавилан гордон далайн шулан дээр очдог. Шулан түүний хилийг огтлоо авч сайхан одооныхон оронд түүний хүлдэ болгодог. Энэ хоёр хүлнийхээ ачаар хинээс ч илүү бүжиглэж чаддаг болно. Гэвч энэ хүлдээр явах нь одоо утганы ирэн дээр явахтай адил өвдөн. Шулмын шивлэхийн нэг нөхцөл нь ханхүү түнд тайртай болж гэрлэхгүй бол лусын дагн дараах өдөр нүхэх ёстой байсан. Далай амьдралаа ардаа орхисон лусын гүнжийг ханхүү олдог. Гоо үзэгсэн татгцсан ханхүү бүсгүйн бүжиглэх илүү таалагддаг байсан. Лусын гүнжч түн зориулан аимшигт үдэлтэй тавцарлан бүжиглэж өгдөг. Харамсалтай нь ханхүү түндээ гэрлэхийг зөвшөөрдөг. Ханхүү түнд тайргу гэдгээ хэлээд усан онгоцон дээр өөр бүсгүүдээ гэрэлдэг. Энэ явдлаас болж сэтгэлэн шархалсан лосын дагын үхлээ үлээ усны онгоцон дээр зогсож байх үед түүний ихч төс уснаас гарч ирдэг. Дүүгээ аврахын тулд тэд ч юм уу айдл далайн шулан дээр очиж урт зайхан үсээ өгсөн байдаг. Үүний хариуд хамгүй галаад цэцэг нүүл дээр төсөлбол одоо лосын дагын иргэн загсан сүлтэй болж далаа дээр иргэн ирэх боломжтой болох тохироо хийсэн байсан. Гэвч шиний эхнэрийнхээ хамт унтж буй ханхүүг алах зүрх арайл байсангүй. Тэр мандах нарны анхны гэрэл тусах үед тал хөөс болон одоо замхран алга болдог. Зарим нөхцөлч хайртай хүндээ мянга сэтгэл гаргасан ч тэр чамд хэдээс сайн болохгүй байх үед би дэлхийн ертөнд царгас шүү дээ. Цохолт Квазимото буюу бүгдэр томлуулдаг, Эсмеральдач томлуулдаг, эцэст нь бүгд өгдөг. Нотр Дамын зөвчин догон буюу бидний нэрл зайнснаар дарихийн сүм, сүмийн хамтлан пролог кино эхлэх үед хөөрхий цагаа ихэс бүгдийг буюу одоо бүгдрийг улаан авч чөтгөр химээ зарлаж ходог руу шидэж алахыг завддаг. Хүүгээгийн роман дээр үнэндээ Пролла ламтай хөөрхий хүүг амьдаар нь шатаа.
алдах гэж байсан дөрвөн эмэгтэйгээ заварддаг. Ламтан хүүг одоо Квазимодо гэж нэрлэн одоо авч үсгдэг. Энэ явдлаас олон жилийн дараа Роло 15 настай Эсмеральда гэх цэгээ охин татагдсан. Галзуу шуналтай хөтлөгдөж одоо бүхтрээр охиныг хулгайлуулах гэж оролддог. Гэвч бүхтрээр үйлдэл дээрээ баригдсан Пипус гэдэг царайлаг зэрэг баримтлагдана. Эсмеральда тэр даруй Пипус дурлдаг. Харин бүхтэр олон хүний нүдэн дээр тамлан гутамшигын тавцан дээр хайдаг. Царайлаг зэрэг Пипус хэдийгээр сүү тавьсан идэж тун шалдаг ир тул одоо Эсмеральда нууцаар болцоо тогтоодог. Үүнийг мэдсэн Проло хамт одоо Пипуст мөнгдүүлж тэдний янаг амаргийн явдлыг нууцаар харахаар тохиролцсон. Болцооны үеэр хүсэлт ачаалт автсан Эсмеральда Пипуст охин бие өгдөг. Гэвч сүүдэрт тэдний харан зогссон Прол ардсандаа Пипусын нуруунд хутга зонгалаад цогтдог. Эсмеральда хүн амины хэрэг толбогт эрэвшүүлдэн дорн тамлуусаар хийгүүгүй хэргийхэн бурыг хүлээж дүүжлүүлэх ялан дундаг. Бүхтэр хөөрхий бүсгүй гиндангаас аварч Нотр-Дам зөвчин дууганд авчирдаг. Энд хамтлаам Эсмеральда хүчирхийлэх гэж оролдох ба үүнд нь бүхтэр саад болдог. Эсмеральдаг өөрийг нь хайрлах юм бол амиг нь хэтрүүлнэ гэсэн Прологийн занал хийхэд одоо татгалцахад Прололом цагаа охны цэргүүд барьж өгдөг. Цаазан тавтан дээр дүүжлүүлж байхдаа амт тэмцсэн сар мөнх бүсгүй хараад Прологоо галзуу мэт нээж байхад нь одоо бүхтэр түүний сүмийн дээрээс түлхэн унагдаг. Цаазын алтнуудын зогцс болсон газар руу бүхтэр мүлхэн орч Эсмеральдагийн зогцсыг тэрсэн чигтэй өгдөг. Олон жилийн дараа энэ газраас үгээгүй үзлийн бүхтэр аргаас өөс өвгүү залуу бүсгүй ясыг мөнхөд тэрсэн байдалтайгаар олддог лээ. Ухаалаг үзэсгэлэнтэй байла охин төсний хамгийн алдартай гүнжиник Франц гаралтай зохиолч Жанагийн 1740 онд төрсэн үзэсгэлэнтэй охин Аратан хоёр зохиол дээр мангасын дүрт орсон ханхүүгийн түүх арай өөр байхаас гадна амьсан цаглаа даах гартгүй. Үлгэр битснэр нэг удаалтаа жаас хол явдаг. Гурван хүү гурван охинтой тэрээр хүүхдүүд үзсэн ямар бэлэг амар байгааг асуухад хүүхдүүд нь зэр зевсэг хүлэг харин хоёр том охин нь үндэд л сайхан дайшинцгүй. Харин бага охин нь өртөө ганцхан сарнаа авахыг хүсдэг. Тэр нутагт сарнаа байдгүй тул охин үнийг гуйсан эрг. Гэртээ арих замдаа удаалтаа ч нэг нь үзэсгэлэн цэцэрлэгт орох гаагаад тэндээсээ нэг нь сарнаа цэцэг таслаа авдаг. Гэвч уг цэцэрлэгийн эзэн мангас байх ба хулгай хийхээр завдсан удаалтаач нэг амь насныхаа оронд нэг охиноо авчирч өхийг тушаадаг байна. Энэ талаараа хүүхдүүдтэй хэлэхэд үзэсгэлэн охин саналаараа явахаар шийддэг. Үзэсгэлэн охин дурласан мангас түүнийг алж чаддгүй. Мангас 3 сарын турш өдөр бүр охиныг өөртөө гэрлэж гэж гоох болож бүсгүй түүний дотоод сэтгэлийг нь мэдэхгүй тул саналыг хүлээж авахгүй байла. Эцэст нь мангас охиныг заавал буцаж ирэх нөхцөлтэйгээр гэрте хайхаж зөвшөөрдөг. Гэрте очиход татарх өгчнэр нь түүнийг ятгсаар буцах ёстой өдрөөс нь 7 хоногор саатуулж өгдөг. Үүний дараа охин мангасын ордонд руу ирэх очиход үед одоо мангас өхлийн ирмэг хэвтэж байдаг. Гэхдээ энэ нь хорон санаад гасны хийсэн ажил биш. Үнэндээ энэ үлгэр гасн гэдэг дүр өгт байхгүй. Хайртай бүсгүйгээ явснаас болж санаж битгэрсэн мангас хугацаа итерсэн хоногт огтоол идэгүү байх ба үнээсээ болж өөх гэж байдаг. Мангасын дотор зүрх сэтгэл бүгийг нь олж харсан Бэлла түнтэй гэрлэхэд зөвшөөрч ад жаргалтай амьдрах болсноор үлгэр төгснө. Уг цохолд гоо бүсгүй цамхагт бус ялцж буй 100-100 хөлтлүүдийн дунд унтж байдаг. Ахトゥ гэрэмийн үлгэрт нэгэн шид тэмхтэй бяцхан охиныг 15 насныхаа зүрс өдрөөр хуруугаа эрүүлэн зүүн татхан амиа алдна хэмээн хараадаг. Өөр нэгэн шидтэн харин энэ хараалын хүчийг сольруулж гүнж 100 жилийн дурш унтах болно гэж шивждэг. Ингээ 15 дахь зүрс өдрийнхөө үеэр гүнж хуруугаа зүүн татхан унтдаг байна. Энэ шивжлэхийн хүч хаан тусдаа яриа тархан ханан дээр суух ялаа хүртэл гүн оройндоо унтдаг. Он цагийн эрхэнд ордон даяар өргөст бут ургана. Харин ойрч буй гоо бүсгүйг харахын төлөө алс солийн газраас 100-100 залуу ир ордныг зорих боловч өргөст бут хичээгүй ургасан байх тул бүгд тэндээ гацч удаанаар тарсан завж өгдөг. Ийхүү 100 жилийн дараа нэгэн ханхүү ордны ажгаар өнгөрч байхад нэгэн тараал талхигдсан тул өргөст бут цэцгэс болоо хуурч ханхүүд зам гаргаж өгдөг. Ханхүү өгөр нь орч гоо бүсгүйг олж харан урал дээр нь нүсгэд гүнцэрдэг байна. Харин Ахトゥ гэрэм өөртөө үлгэрээ өмнөх үлгэрийн нэг айдл Жан Батистагийн үлгэрээс төвлсөн байдаг. Энэ хөлбрийн хувь бүх зүйлс хамаагүй аимшигтайгаар ирдэг. Гүнжиг олсон ханхүү түүнийг сэрэхгүй хагаад харин нойрч бүсгүүдэд онцныхаа дараа зүгээр л яваад өгдөг. Гэсэн санхүү хитртэй байсан гэдгийг дурдах хэрэгтэй байх. Түүнээс жирэмсэн болсон гоо бүсгүй хоёр ихэр хүүхд төрүүлдэг. Хүүхдүүдийнх нь нэг нь нойрч бүхийнхээ хорог хөхөж байгаад хомсных нь дор байсан шидэд өргөсөйг сорон авснаар аврараа гүнж 100 жилийн нойрноос сэрдэг.
Аврора хүүхдүүдтэй аван хааны ордонд очиход хаан болсон ханхүү ихнэр буюу хата уурланд тэдний хорыг задна. Харин хаан өөрийн хатнаа амьдарын шатаж алаад Аврортой гэрэлтдэг билээ. Иймхүү гэрлэн аз жаргалтай амьдарснаар үлгэр төгсдөг. За, энэхүү бичлэг та бүхэнд таалагдсан гэж найдаж байна. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай үзэгчтэй.